MJL радио 88.3 дэлгэн дээр суугаад харуулan хүүхдүүдэд унтуулчаад эсвэл ажлаа дараад хайрах замдаа сонсож яваа эрхэм сонсогч танд энэ үчи мэндийг хүргэе. Өнөөдөр 2025 оны 10 дугаар сарын 27-ны өдөр Улаанбаатарт 22 цаг 10 минут болсноор хүүхдүүд унтлаа. Одоо бидний цаг ураатай томчуудын явдлыг нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Радиогийн 2 дугаар студид хөтлөгч Очроо Эрика, найруулагчаар Өнөр Баяр, нэвтрүүлгийн продюсераар Айри нар ажиллаж байна. Үчи минь Очроо. Үчи минь. За, өнөөдөр чи хоёлаа сонсогчдын уулзалт юу н болох төхөөд шүү тийм ээ. Харин тий. Сонсогчдын уулзалтын минь тасалбар юу нэлээд явчихжээ. Талаас илүү өн зарагдсан байлээ. Удахгүй тэгээд авч хэмжээгүй хүмүүс нь авлаа гэдэл гялт ууччих магадгүй шүү. Хүмүүс итгэн л авч явахгүй л. Тэгээ би ч өнөөдөр нэлээд завгүй байсараа та хэдихээ амралтын өдрийн сонио ачин гэж сонсч амтсангүй. Маргаашнаа сонсноо. За тэгээрэй. За хоёлаа даваа ирэх гаригийнхаа дугаараар Reddit дээрх одоо сонин садан түүхүүдийг хуваалцж байгаа. Сонирхолтой, хачирхалтай бас хөгжилтэй томчуудын ертөнцийн сонио ачныг сонсогчдоо ярьж өгдөгөө. Тэгдэгэ. За бид нөгөө лав гаригта монголчуудынхаа бичсэн захиаг уншдаг шүү дээ тий. Тэгээ одоо ингээд гадаад ингээд хүмүүсийн Reddit-ийн түүхүүдийг уншингууд одоо монголчуудын гадаад хүмүүсийн яг тэр бэлгийн амьдралын одоо илүү сонин содон юундаа байдгийг, юугаараа онцлог өөр байдгийг гэдгийг энэс харж авч болж байгаа юм бас. Харин тийм байлээ. Биднээс одоо юугаараа ялгаатай байд тий, юу нь онцлог, юу нь сонирхолтой гэдэг нэг тийм тань мэдгүй ертөнцөөр аялж байгаа мэт санагдаж байгаа надад л. Гадныхан ч нэрэл нэг арай л нэг өөр байгаад байгаа юм да. Арай л жоох хил задгаа байгаад. Энэ түүхүүдийг бид хоёроо оруулж ирэхдээ маш их редактор хийж байгаа. Харин тийм ээ. Тэгэхгүй бол хэтэрхий ил задгаа бичлэлттэй байлаа. За тэгээ гол нь бас нөгөө Reddit-ийн түүхүүд дотроо маш олон түүхүүд байдаг. Яг тийм оновчтой түүхээ сонгож авах чинь бас хэцүү юм байна тий. Нэлээд бас ажиллагаа шаарддаг юм биш үү? Уран зохиолын зохиомл гэдэг янз янзын түүхүүд байдаг. Гол нь зөвгнөлт бас байгаа тий. Зөвгнөлт бас байгаа. Өөрийнх нөгөө яг хүссэн фантазигаар нөгөө зохиож бичиж болж байгаа байхгүй хүмүүс. Гэхдээ бид хоёр ямар төрлөгийг авчих вэ? Зохиомл бус нөгөө бодит түүхүүдийг дандаа авч байгаа. За тийм байна. За тэгвэл хамгийн ихний бодит түүхийг хүргэе. За. Очроогоос эхлэе тийм ээ. Тэгээ. За нэг юм түүхээ нэг Хаалууны баяр ч содыг болгож байна. Хаалууны баяртай холбоотойгоор Хаалууны баяруудын тухай бас ингээд түүхүүд орж ирсэн. Нэрээ хэл болох юм чинь хэдхэн хоног үлдсэн. Тийм 4 хоногт дуу байна. Оо за. За, найз захин бит хоёр Хаалууныхан хувцастайгаа гэдэг зураг. За. Хаалууны баярын үдшилэг тараад бит хоёр гэрлүүгээ алхаж явлаа. Шүн сэрүүхэн харин бидний инээд бас уусан жоохон алкогол биднийг дулаацуулж байлаа. Гудамжинд унах навчис хүлийн дор шажигнаж оройны архины халуунд газар нь баг зэрэг халсан байв. Тэр миний гарыг шүүрч над руу харж инээмсэглэн алхана. Түүний сахиусан тэнгэрийн цагаан хувцас даалвч гэрэл данивчих үдшилгийн турш баг хүн бүрийн анхаарлыг татсан ч тэр зөвхөн надад хариалагддаг мэдрэмж төрж байлаа. Би харин хар ослол улаан зангаа жижигхэн ивэр зүйсэн нэг ёсны ч төрийн дүртэй. Хаалгаа онголгоод гэртээ ормогц бидний хооронд хагаар гинт өөрчлөгдөж илүү давчуу болж эхлэв. Тэр далавчаа тайлах гэтэл би шивнэлээ. Битгий тайл. Тэр зогсоод над руу ирэв. Гэрэл түүний нүд гэлэлж инээмсэглэн нэгэн зэрэг гимгүү атла өдөө хатгсан байв. Түүнийг зөөлөн тэвэрэн хананд налуулж өсийн хэлбэн амьсгалж намайг дуудсан тэр мөчөд бидний хооронд үг хэрэггүй боллоо. Би түүнийг цааш нь харуулж өвдөглөн суугаад түүний богинохон банзлыг дээш нь татан тайллаа. Миний хоёр гар өгзгөнийх нь хоёр хацрыг баазалж ээлж таалж байхад миний бүсгүй тачаалан дээд зэгтээ хурж гинэн уйлж эхэлсэн. Түүний сахиусан тэнгэрийн хувцастай нь илт нийцсэн цагаан дотуур хувцсыг тайлан амаараа таашаал өгөхөд тэрч бүр чанга орилж өөлж эхэлж билээ.
Би зогсолтгүй улам хүчтэй ажиллаж түүнийг улам байж ядуулж байлаа. Миний хэл баг бүжгэлж байсан баха. Хай. Тэр босоод эргэж хараад бид үнсэлцв. Миний гар дээш сунан цамцыг нь хүчтэй тайлж товчнууд нь шалан дээр ингэ таран унав. Би түүний хөхний даруулгыг доош татан дайлгаад тэндээ багтаж ядж байсан зүйлс эрх чөлөө мэтрэн гарч ирж байлаа. Тэр миний хэлийг өгөж би саяхан ил гарч ирсэн сайхан зүйлсийг илэн таална. Тэр өвдөглөн суугаад бүсийг минь тайлав. Түүний дараа товчийг минь тайлж өмдийг доош тайлахад миний нууцхан зүйл гараад ирэхэн тэр бүсгүй минь надад аман таашаал өгч эхлэхэд би байж ядж байлаа. Тэр надад аман таашаал өгч байхыг дээрээс нь харах үнэхээр сонирхон. Толгой нь урагш хойш хөдлөхөд хамтдаа бөмбөлцгөн хөдлөх сахиусны тэнгэрийн тэтэм бас хойно байгаа сахиусны тэнгэрийн далавч намайг улам бор өдөөн. Түүнийг дээш татаж би бөөдөн рүү түлхэж өндөө тайлж хүрмээ тайлж явах тэр зангаагаа үлдээ гэж аяархан хэлж байлаа. Би түүнийг түлхэж хөлтийг нь дээш татаж мөрөндөөгөрөө давуулав. Ингээд дотн харьцаа хэлэхэд тэр орь дуу тавин өөрийнхөө биеийг илж таалж байхад би түүнийг шоолгон инээж байлаа. Тэр ч уруулаа хазалж ёолж нүдэ айнав. Тэр гараа сунгон зангааг минь шүүрч аваад намайг өөртөө татна үнслээ. Ингээд бид нэгэн зэрэг дур тавин сулбайн гэвтэв. Түүнийг хувцаслалт замбараагүй бэлхүүс хэсэгт нь хамаг хувцс нь овоорсон, нүүрнийхэн бутган замбараагүй сормуус нь хацар дээр нь наалчихсан далавч нь хугарсан байв. Бас цамц нь урагдсан сахиусны тэнгэрийн тэтгэн газарт унсан байлаа. Бид хоёрын хайлуу нь сахиусны тэнгэр болон чөтгөрийн дотор юу байдгийг бид таашаалаараа үзсэн юм даа. Сахиусны тэнгэр чөтгөр баяр гэж шүү. Энэ сахиусны тэнгэрийн далавч минь хугалчих юм яаж байгаа юм бэ гэдэг. За иймэрхүү гэхдээ нэлээд ил тод битсэн байсан. Нэлээд л засахад л юм л бууж юм да. Энэ сахиусны тэнгэрийн хувцастай гэдэг хэрнийх гоё юм аа нөгөө нас чөтгөрийн хувцастай гэдэг. Зангаагаа үлдээ гэдсэн зангаанаас нь татаад өөрлөгөө татах гэдсэн юм шүү дээ. Бас тэрхүү оронд чинь зангаанаас нь өөрлөгөө татна гэдэг чинь. За Өөрийнхөө хүчийг харуулж байна. Reddit-ийн энэ түүхэн дээр хүмүүс сэтгэлдээ ütсэн байна. За. Эхнийх нь одоо Spock нэг тийм хэрэглэж. Яг Hollywood-ны кино шиг шүн байна. Angel ба чөтгөрийн дөрүүд дотн холбоотой болох гэж хэн төсөөлв вүлээ. Сэтгэл тийм дээ. Сахиусны тэнгэр чөтгөр хоёр ч уг нь болов хоёр туйлнээс дээ. Тэ байсан уу? Тэр тийм. Дараагийн сэтгэл нь сэтгэл хөдлөлт хүсэлт хоёр яг ижил хүчтэй үед ийм зүйл болдог доо. Хамгийн чухал нь хоёрын хооронд итгэл байгаа нь мэдэгдэж байна гэсэн байна. Хөөхөн хасаад байна уу гэсэн. Дараагийнх нь зангаагаа үлдээ гэдэг хэсэг нь хамгийн тачаангуй байна л гэсэн байна. Надаас яг тийг санагдсан. Зангаагаа үлдээ гэдэг нь дараа нь яг зангаанаас нь өөрлөгөө татах гэдэг. Энэ үг бол Hollywood-ны хамгийн халуухан ишлэл байна гэж. Зангаагаа үлдээ гэдэг үгийг нэрээ ишлэл болгоод юу яд юм уу? Стори гэдэм билүү? За өөр сэтгэл байна уу? Сахиусны тэнгэр ба чөтгөрийн дотны холбоо гэдэг өгүүлбэр нь хамгийн сонирхолтой өгүүлбэр байна гэсэн байна. Хүн болгонд л өөр тусч байгаа баг. Харин тийш энэ шал хоёр эсрэг дайсны талууд ижиж ийм хийхэр чинь нэрэл нэг гоё романтик эсвэл өдөөм тийм санагдчих шít. Надад бол тэр яг нөгөө дээрээс нь харж байгаа шиг айгүй хөвгөлтэй. Доотлолт нөгөө би яг төсөөлөхтэй бол тэр нөгөө сахиусны тэнгэрийн тэтэм гэдэг дээ шүү дээ. Тэр нь болохоор нөгөө сахиусны тэнгэрч дээрээ нэг юм цагиргатай яваад байдсан шүү дээ. Тийм цагиргал гэж бодоод байгаа юм. Ингээд нэг тийм төмөр утсаар ч юм уу ингээд толгооноос нь нөгөө бэхлээтэй. Тэгээд дээдлэлт нэг юм цагирга ингээд нөгөө хүндийн юм шиг байж байгаа. Хүндийн юм шиг байж байгаа. Тэгээд тэр чинь энэ бол далавчнаасаа дээш ингэж байсан баймаар юм тий. Мэдээгүй далавчнаасаа дээш тийм ч байсан байж магадгүй. Тэр нь бас хөдөлж байгаа нэг сонирхолтой байна. За миний
боддгөх болохоор угаалгын өрөөнд их нууц. Энд гэхдээ нэг угаалгын өрөө гэхээр эн чинь юу л за бид нэг байрны түрээслэгч найзууд би өрөөндөө эмэгтэй хамтрагчтайгаа байдаг бол тэр залууч бас өрөөндөө эрэгтэй хамтрагчтай. Нэг ёсондоо хамтран түрээслэгчд гэхүү дээ. Тэр орой зүгээр л энгийн намуухан шүн байх ёстой байлаа. Түүний өрөөний хамтрагч унтаж байсан бол манай өрөөний хамтрагч хараахан ирээгүй байсан. Бид дундын өрөөндөө ганц хоёр хундаг юм ууж инээдмийн кино үзэн хөлөө давхарлалтан сууцгааж байлаа. Гэхдээ тэр надад хаяа нэг тийм сонин үдсэн харцаар хараад л байдаг байсан. Яг л нэг тийм хэрвээ чи хүсвэл би татгалзахгүй гэж хэлж байгаа мэт. Тэр угаалгын өрөөнд альчуураа хийхээр ормогцсон би хошигнох гэж араас нь дагаж орлоо л та. Хаалгыг хааж хатаагчны ирмэгт налж зогсоод чи намайг 5 минутын дотор дур хануулж чадах уу гэд нэмсэглэн ширтлээ. Тэр нэмсэглээд над руу дөхөж ирэв. Хөмсгөө өргөн над руу хараад дараа намайг маш чанга үнссэн. Яг л шалтак хүлээж исэн юм шиг. Хэдхэн хормын дотор намайг угаалгын машин дээр суулгаад богинохон шортыг минь тайлав. Хуруунуудаа долоож норгоод хоёрыг нь өөрийнх нь юм шиг дотор минь орууллаа. Надад таатай айжуухан ч биш, ширүүхэн байсан. Жаахан эвгүй байлаа. Би огцон болсон үйлдэлт нь явуулж байхад миний амыг гараараа таглаад тэр сонсчихно гэж шивнэлээ. Би ч хэдийн нойтгонсон байсан тул удалгүй бид хоёр дотн харьцаанд орж эхэллээ. Тэр намайг хатаагчдайгүр урагш бүхийлгэн нэг гараараа бэлхүүснээс минь барьж нөгөө гараараа үсийг минь боож хойш нь татлаа. Яг дотн харьцаа эхлэх мөчөд би ойлгохгүй тулд уруулаад чанга хазах хэрэгтэй болж байлаа. Хатаагч ажиллах чимээнд бидний дотн харьцааны чимээг дарж байхад би өөрийгөө яаж харагдаж байгаагаа дотроо төсөөлөн байлаа. Хатаагч тэр бүгдий ч гэсэн хатаагч дээрээс тонгоочсон хөхөө гаргаж хилээ онжуулан байгаагаа бодохоор инээд ч хүрмээр юм шиг улам бүр дур хүсэл хөдөлмөрч юм шиг. 5 минутын дараа хатаагч дуусгах шинд бид хоёр дур хансан байлаа. Удалгүй бүх зүйл намгүн болж би ч угаалгын өрөөнөөс сэмхэн гарч коридор руу гарахад өөрийн ирэхгүй нэмсэглэж байгаа өөрийгөө анзаарсан юм. Тэр үдэш бидний дунд үггүй хэрнээ богинохон ойлгомжтой холбоо үүссэн байв. Энэ бол нууц. Тэр бол хүсэл. Тэр бол нэгэн шүн. Нэгэн мэдрэмжийн тухай түүх юм. Өрөөний найзтайгаа Энэ нэг байр түрээсэлж хамт идэм байх тий. Өөр тусдаа өрөөнд дундаа юм нэг нийтийн галтгоо могоо тий угаалгын өрөө энэ нь дундаа байдаг тийм байранд амьдардаг хүмүүс юм байна шүү дээ. нийтийн байр Нэг юм биш юм уу зүгээр ингээд хоёр онцлогын өрөөтэй тийм байр түрээслээд байж идэм байх шүү дээ. Тийм байх. Тэгээд эрэгтэй эмэгтэй тусдаа орчихсон. Сонирхолтой түүх байна. 5 минутанд дамжуулсан байна. Тэгтээ энэ чинь нэг жоох аяархан нөгөөч чи сонсож шүү гэдэг байгаа шүү дээ бас тий. Тийм байна. Яг аргагүй нэг хөрөл цаана унтчихвал байгаа юм өрөөндөө байна байгаа гэсэн юм чи. За сонирхолтой түүх. За тэгвэл дараагийнхан түүх рүү орох уу? За тийм. За халуухан аялал. За 50 настай хүний түүх байна. За. Би одоо 50 настай. Ажил үүргийнхаа хүрээнд байнга аялдаг эр хүн. Аялал бүр өөрийн өнгө, өөрийн учрлыг дагуулдаг. Тэр дундаас нэгэн удаагийн аялал латин гаралтай үзэсгэлэнт эмэгтэйтэй учирсан тэр үдэш миний дурсамжинд онцгой үлджээ. Бид онлайнаар танилцсан. Эхнээсээ л тэр маш нээлттэй, хөвгөлтэй нэгэн санагдав. Би тухайн хотод түр хугацаагаар ажиллаар ирсэн гэдгээ хэлэхэд ч тэр ээлтгэрийн нэмсгэл нь тэгвэл цагийг үр бүтээлтэй өнгөрөөе гэж хариулсан. Шууд. Бид ойролцоох автомашины шоу дээр уулзахаар тохиролцлоо. Тэр надад нэгэн ресторанд сууж байгаагаа хэлээд гадаа ширээнд хүлээж бай гэсэн. Би очиод түүнийг харсан даруйда танилаа. Түүний урт хаар ус салхинд цэвэлзэж нэмгэн дасанчныхан цаанаас эмэгтэйлэг хөдөлгөөн нь анзаарагдаж байв. Тэр над руу хөнгөн нэмсгэлээр хариу барихад бүх зүйл илүү дотно уур амьсгалтай болов.
бид хэсэг хугацаанд дар сууж ярилцсан тэр гайхалтай инээмсэглэл тодруулж надад гараараа хүрч байсан тул би түүнийг сонирхож байгааг нь мэдэж авсан. Би түүний чихэнд ямар халуухан харагдаж байгааг нь өөрийг нь хүсэж байгааг шимнэлээ. Тэгээд бид үнсэлцэж дараа нь тэр миний хэр их хүсэж байгааг мэдрэхийг хүслээ. Тэр миний өвөр дээр суугаад өгцгөө хөдөлгөж нууцхан эргэтний минь хоцсны цанаас мэдэрч байлаа. Удалгүй тэр сайхан мэдрэгдэж байна. Би үүнийг амтлахыг хүсэж байна гэхэд би улам бүр догдолж хүсэж эхэллээ. Би гараараа түүний хөл дээгүүр даасныхын доогуур гүйлгсэн боловч гадаа бусад хүмүүс сууж байсан тул би болгоомжтой байх хэрэгтэй вэ. Миний гар ширээнд дор байлаа. Би гараа хөлөөр нь гүйлгэж явахад тэр дотор хувцсамсаагүй маш норсон байгааг нь олж мэдлээ. Энэ үед галзуу юм шиг л түүнийг хүсэж эхэлсэн. Бид рестораны хөнгүү камергүй хэсэгт очин үнсэлцэж түүний нойтон нууц бүсэд гараараа таашаал өгч байлаа. Бид хэдийн явах ёстой, бүр яаралтай явах хэрэгтэй байлаа. Такси дуудан хүлээж байх зураа гудамжны болон түүний даашны дээш сөхөн аман таашаал өгч байхад такси ирлээ. Зочид бууд руугаа явж байх үед тэр тачаадхан саяны өгч байсан аман таашаалаа үргэлжлүүлэхийг хүсэж байсан ч би буудлын руу очих хүртэл төвчсөн юм. Бид зочид буудалд ирэхэд байж ядна захилгаан шат хүлээж ч төвчхэргүй болсон байлаа. Тэгээд явган шатаар дээш алхлаа. Дээшээ хоёрхан давхарч алхаж чадахгүй хүсэл оргилдоо тулсан тул би түүнийг шатуушуулан бүхэлхэн даашинжин сүхлөө. Тэр төгс өгзөг түүний норсон нууцхан эргэтэн намайг бүр галзууруулж байлаа. Шууд л дотн хацаа эхлэхийг хүссэн ч бид өрөөлөгүй явлаа. Өрөөндөө арай ядан орж ирэн үнсэлж эхэллээ. Эцэст нь бид нүцгэлж түүний түрүүхэн хүсэж байсан таашаалыг өглөө. Тэр баг зэрэг муухайштай муу охин байх дуртайж янз бүрийн хараалын үг сэлж бас хараалгуулах дуртай тул надаас элдв садар үгсэлхийг гуйж байлаа. Бидний дотны хацаа садар үг хэлж эхлэхэд улам халуухан болсоор зэрэг шахуу дур ханаж дуслаа. Жаахан амарч дараа нь түүнийг гэрт нь хүргэж өгөхөөс өмнө дахин 2 тойрог тоглолоо. Энэ шин урт байлаа. Би баг унтаагүй их ядарч байсан энэ үе ядарч байсан ч энэ үн цэнтэй цаг байсан. Мэдрэмж гүнзгий харин дурсамж нь өнөөдрийг хүртэл арилаагүй. Зарим аялал зорилгын төлөө биш харин тийм нэг учрлын төлөө байдаг юм байна гэдгийг тэр эмэгтэй надад ойлгуулсан да. Гэсэн байна. Хараалгуулах дуртай, хараах дуртай гинэ тий. Урд нь энэ бодит түүх загтлууд дээр ийм гарч байгаагүй тий. Тийм байна. Энэ бас нөгөө битэж төрлийн бас нэг төрлийн бас сонирхолтой тий. Харин тийм байна. Муу охин байх дуртай гэд тий. Тэгээд над угаасаа энэ захааг уншиж эхлэхэд нөгөө латин гаралтай бүсгөө харин ер нь цаанаасаа л энэ эмэгтэй ер нь ямар хөө эмэгтэй байсан тийм халуухан эмэгтэй байсан гэдэг шууд мэдрэгдэж байгаа юм л да. Тэгээ нэг онцлог нь бол энэ хараалгуулах дуртай юм. Тэгээ хараалын үгэн дуртай. Өөртөө бас хилээд өгөөч гэж гуйсан гэхээр сонирхолтой юм аа. Хэдий бас 50 настай ч гэсэн их халуухан захын эзэн бол өөр түүхийн эзэн бол өөрөө их халуухан хүн биш тус. 50 настай хүн халуухан байж болохгүй мó. За, комментууд нь юм байна. За энэ чинь яг HBO-ийн мини сериалсаг болохоор юм байна шүү л гин. 50 настай байж ингэтлэн амьдарч мэдэрч байгаа ч үнэхээр бахархмаар. Гэхдээ ах минь ядаж дараагийн удаа камер байгаа эсгээ шалгаарай л гэсэн байна. Нөгөө латин бүсгүйчээр бас нэрээ иймэрхүү эрсдлээдэг гэж магадгүй л юм тийм ээ. Яг нөгөө энэ гадуур дотор нөгөө гудамжны болонд тэгээд дээрээс нь шатан дээр бас би нэг нүцгэлээд байсан гэд тэр хэсэг дээр л баг. Тийм байна. Латин бүсгүүчүүд ийм л байдаг. Халуухан, зоригтой, нэг мөчийн шийдвэр гаргахтаа ч эргэлздэг. Энэ эмэгтэй лав өөрийнх нь шүнийг төгс болгож чадсан байна л гэсэн байна.
Яар тийм байна. Одоо бол мартаагүй гэхийг бодоход. Энэ бичсэн үнэн юм Халуун байна, тий. Латина Матина гэсэн өөрөө бас латин эмэгтэй юм болоо. Нөгөө тийм биш те. Латин бол өрхөр гэсэн аккаунтаас бичсэн юм байна тий. Тийм тэгэхээр өөрөө латин эмэгтэй байж магадгүй. Тэгээд нөгөө латин болохоор латин бүс хүүхэн тухай бас сайн мэддэг байж магадгүй. Харин тийм байна. Уншаад нэг хэсэг амьсгал авч чадсангүй. Хүмүүс ажиллаар явхад PowerPoint-оор бэлддэг байхад чи амьдралынхаа дурсамжийг цуглуулж яваа юм байна шүү гэсэн байна. Эднэрээ тэгэд энэ бичсэн өөрсдийнхээ бичсэн түүхэнч тэр доор нь энэ комент бичиж байгаа нөгөө хев маягийн ч гэсэн нэг л өөр байна тий ялтчихгүй. Тийм биднээс жоох өөр байгаа. Үнэхээр өөр арай л илүү илэн далангүй байд юм байна. Сонирхолтой түүх байна. Гэхдээ нэг зүйл хэлье. Ийм гинти учрал хөгжилтэй байж болох хариуцлагатай байгаарай ах минь гэсэн байна. Хүсэл хязгаартай байх ёстой харин дурсамж үрдүүлдэг гэсэн байна. Энэ одоо нөгөө яг нөгөө хоёр санаатай юм аа. Нэг бол болгоомжтой бай гэн. Нэг бол дурсамжаа үлдээж юм чинь. Энд гэхдээ нөгөө бичсэн аккаунт нь өөрөө ёс зүйтэй аялагч гэсэн юм шүү дээ тий. Бас нэг Энэ талаас шууд тэрэнд нь зориулж яадаг юм болов? нэг нөгөө өөрийнхөө нэрийг өгөхдөө юу? Тий. Шууд комент өчгтэй шууд өөрөө шинээр нэр өгөөд орчиж болт юм бах та. Мэдгүй уг нь болмооргүй л. Заавал сонсогчд бас юу гэж бодсон байна. 50 настай шүү, одоо ч идэвхтэй шүү гэлүү гинэ. Би бол Монгол бүсгүй гэж шүү. Тийм байна. Аяллаар явахч бас гоё шүү гэсэн байна. Аяллаар явах гоё. Ромео Жюльеттэй кинонд гардаг далавчтай эмэгтэй Леонардо Ди Каприо тоглосон гинэ. Түрүүний нөгөө далавчтай эмэгтэй. Тэрэн дээр бичсэн комент байна тий. За хэлний кунфу сайтай зөлөг байх нэ гинэ бас. Нөгөө хэлэн бүжгэлж ийн гэдэг дээр. За дараагийн түүхээ уншиж өгье. За. Өрөөний хамтрагчид. Дахиад өрөөний хамтрагч шүү. Түрүүн чи өрөөний хамтрагч байсан шүү дээ тий. Эмэгтэй хүний түүх нь хайхтаа өрөөнийх нь хамтрагч гэдэг хэлхүүрийг ашигласан юм шүү. За. Миний өрөөний хамтрагч Рейли бид хоёр өдөр ирэх тусам дотносож байсан үе л дээ. Рейли байнга л их ирч хүчтэй байдаг охин. Байнга л шин зүйлсийг зөрөгтэйгээр туршиж үздэг байлаа. Ном унших дуртай, уншсан номынхаа талаар надтай ярилцах тун дуртай байсан. Нэг өдөр Рейли, Маркус бид гурав Рейлигийн өрөөнд байж байлаа. Бид кино үзэж байсан ч кино мэн дууссан. Тэгээ зүгээр л ярилцаа сууж исэн. Гинэт Рейли нууц эрхтнийхээ орчим гараараа үрж өөрийгөө хангаж байгаа юм шиг авиг гаргаж эхэллээ. Би ч андуураагүй байлаа. Рейлигийн хацрны агаарч яах аргагүй гуяад илгээд гараараа нууц эрхтнээ элбэн өдөөж байв. Над руу хараад надтай нэгдээч гэж үдсэн янзтай сэтгнэв. Өөрийгөө оролдон амьсгадж байхад нь би яахан үгүй гэж хэлж чадах билээ. Би өмдөө тайлан дотор хувцсныхаа гаднаас нууц эрхтнээ оролдож эхлэхэд Рейли өөрийгөө өдөөсөн хിവэрэл. Харин энэ үед Маркус бид хоёрыг харан нүд нь орой дээрээ гарах мэт гайхан харж суулаа. Би яг сая бодчихлаа. Маркус юу гэж байгаа. Хоёр эмэгтэй гэн тийм юм хийгээд нүдэн дээр нь ингээд ийм үйлдэл гэдэг бас сонирн баг шүү. Яа, тисэр чадахгүй л үү. Рейли өмдөө хаажуухан тайлахад би бие барьж үнэхээр дийлсэнгүй. Түүний дотор хувцсыг тайлж хуруугаараа нууц эрхтнийг нь оролдож эхэллээ. Би түүний эмзэг мэдрэмтгий цэгийг тойрог хэлбэрээр үрхэд тэр байж ядан чичирч байлаа. Түүний нууц эрхт нь нойтгонсон байсан болохоор хоёр хуруугаа дотор нь оруулж бариухан эрхтнийг нь мэдрэхэд гайхалтай мэдрэмж төрж байв. Тэгэд би Маркус руу хартал. Нууц эрхтэн нь өмдөн дотроо байж ядан чичирч боссон байгаа нь илт харагдчихлаа. Мэдээж. Би урагш тонгойж хилээрээ Рейлигийн нууц эрхтнийг оролдож эхлэхэд Маркус шүлсээ чанга залгин нүд салгалгүй бид хоёрыг ширтэн сууж байв. Би Рейлиг амтлах зураа явуулж хилээрээ эмзэг мэдрэх хэсгийнх нь толгойг нь тойруулан эргэлдүүлэх зураа хуруугаа гаргаж ирж долоогоод хилээ дотгошн оруулав.
Ширүү явж байгаа. Амар юм бэ. Рейли амьсгаатан миний нэрийг дуудаж ёологнонд чадна. Рейли миний үсийг илбэн намайг бидээ улам чанга татнааж таашаал нэмэгдэхийн хэрээр миний нүүрэнд урдаасна. Илүүтэй наалдж байлаа. Түүний таашаалыг би амтлан мэдэрч яг л судсаар орж байгаа мансууруулах бодис шиг санагдана. Харин Маркус тэндээс тэслэгүй нууц эрхтнээ гаргаж ирэв. Биднийг харж байхдаа нэг гараа толгойнхаа ард даван хоошоогоо налж суугаад нөгөө гараараа өөртөө таашаал хүрч байлаа. Нууц эрхтнээ оролдож гүн таашаалын шингэн үзүүрээр нь урсаж байх үед нь түүний бүх биеийн булчин чангаран зангирхээ би ажиглав. Рейлигийн нууц эрхтэнд татуулзаж байхад миний арааны шүүс асгарч байлаа. Би хэнийг нь хүсэж байна вэ? Сонгоход үнэхээр хэцүү байсан. Би тачаалдаа автан ёологнож өгзгөө Маркус руу харуулan ойртуулав. Миний толгой эргэн мансуурч бараг л ярьж чадахгүй. Маркусаас надтай дотн харьцаанд орохыг гуйж байхдаа өөрийгөө яг л агуу эмэгтэй шиг л мэдэрсэн. Маркус инээмсэглэн миний ташаанаас барьж өөртөө ойртуулав. Би Рейлид аман таашаал өгч байхад Маркус харин надтай дотн харьцаанд орж эхлэв. Маркус араас шахах тусам миний нүр Рейлигийн нууц эрхтэнд наалдаж би амттайхнаар яг дунд нь ёолон жижирч байлаа. Маркус араас хүчтэй түлхэж эхлэхэд би урдаас нь тосгуулан хөдөлж эхлэв. Рейли Маркус хоёрын голд нь гатсан надад ямар ч өршөөл байсангүй. Булчин минь өвдөж эхлэх хүртэл би үргэлжлүүлсээр л байлаа. Би ч ёолгонсоор Маркус миний ташаанаас чанга гатгаад өөрөө таашаал бүрэн авах хүртлээр үргэлжлүүлсээр л. Гэтэл гинэт Рейли босч ирэн надтай өмсөлцөж эхлэхэд Маркус тэсгэл алдан биеийн тавирч би ч бас тэнгэрт нисэх мэт ухаан санаагаа алдан нислээ. Би тэр хоёрын хооронд нүцгэн хэвтэж байхдаа амьсгаадсан амьсгаагаа барьж хэсэг тэрийн хэвтэв. Маркус миний дээрээс ч бас дарж унлаа. Рейли дурд тавьснаасаа болж таашаалтайгаар ёолсоор л байв. Маркус биднийг хамттан тэрээд хэсэг хамт хэвтлээ. Би тэр хоёрын голд амьсгаадан энэ үнэхээр гайхалтай таашаал авснаа бодон хэвтэнэ. Рейли уян зөөлөн Маркус хүчрэхэх мэдрэмжийг надад өгсөн. Би энэ хоёроос зэрэг ийм мэдрэмж авах хүртлээр ийм сайхан мэдрэмжийг урд нь авах хэрэгтэй байдаг байсан гэдгээ огт ойлгоогүй ээжээ. Тэр хоёр нэг зоосны хоёр тал байсан бөгөөд би хоёуланг нэгэн зэрэг тоглох азтай хүн байжээ. Амар дүүх шүү дээ. Тийм байна. Гэтэ яг хин одоо энэ нөхөр өөрийнх нь нэрийг бол бичээгүй юм байна те. Өөрийнх нь нэрийг бичээг байна. Нөгөө хоёрынхаа нэрийг бичсэн байна. Редлидээ илүү дутагдаад байгаа мөртлөө Маркусаас зүгээр таашаал авч байгаа юм шүү. Би нөгөө алийг нь сонгохыг эргэлцсэн гэдэг байгаа сте өөрөө төрөмөр гайхаад тэгсэн ч гэсэн хоёулыг намсчихж байгаа байхгүй юу. За энэ л чихэн гадаадаа сонсчул болохоор халдуухан төвх байна да яа. Бид тэр Маркусыг л бодоод байлаа. Эрэгтэй хүн бол угаасаа хоёр эмэгтэй хүнийг хараад яагаад ч тэсэхгүй байх л та. Тэ штэ. Гоё штэ. Маркус санаа зовсон гэдэг байгаа юу хийж байгаа бол гэж тань. Маркус ч одоо яаж тэсгэвтэй тэнд. Тэ Маркус угаасаа тэгэл хоёр эмэгтэй хүн өөртөө нөгөө таашаал өгч яхад хоёр юугаарч дотох ингээ өөртөө таашаал өгөөд сууж бас байсан ба шүү. Тэгээ хоёр үзэсгэлэнтэй бүсгүй хоёр би нэгээ таалж яхад бол ер нь бол гоё харагдсан шүү дээ. Тэгин. Тэгэхээр чи ямар ч эрэгтэй хүн бол төвчгөө. Рейлийн тэгтээс үнэн сахилахгүй юм а тий зүгээр кино үзэж яж яхад чинь тэгээд өдөөд. Хамаг юм ихлүүлээд. Гэтэ нөхөр яг өөрөө бол эхлээд рейлидэнд татагдаад Маркус бол зүгээр нөгөө тэр таашаалыг хүчээж өгсөн юм шүү. Харин тийм байна. Рейли угаасаа энэ хоёр чинь айгу дотносоод исэн гэсэн шүү дээ. Тэгээ шинэ зүйлс туршиж үздэг гэдгцэн байсан да. Тий. Тэгэхээр ер нь юу ч туршиж үзэхэд бэлэн байж л дээ. За ийм сонирхолтой гоё түүх байна.
Линк өгөө цаанаа сонсч байгаа ингэ Reddit дээр байгаа шүү. Энэ нэг дөнгөж саяхан орсон юу байсан түүх байсан болохоор өнөөдөр түрүүхэн орсон орой орсон түүх байсан шүү дээ. Комментод орж ирэггүйсэн. За. Энэ өстой харин сонин галзуу түүх баг чинь ер нь. Бодсон чинь сонин болж байна чи. Тэ. Бодсон чинь гоё. Маркусн чадтай юм. За надад бас нэг сонирхолтой түүх байгаа. За. Сюрприз болсон хорим. За, нэгэн зууны орой би найзаахан хормын бэлтгэл дээр хүргэний талд оролцож байлаа. Өдөш орой болж инээд хөр хөгжил дунд дарсны халуун орсны дараа би ганцаараа сунгаа нэгэн танилцах аппликейшн нэ. Зүгээр л сониуд зангаар тэр хавьд ямар хүмүүс байгаа гэдгийг хармаар санагдсан хэрэг. Бодвол нөгөө аппликейшн болонгуудаа хоол юугаараа явдаг байх л та нөгөө локейшнээрээ. Тийм байх нь. Тэ. Удалгүй тэр хавьд байгаа 40 гаруй настай нэгэн бүсгүүдэд таарч яриа маань гайхалтай уянгалаг өрнөв. Би тухайн үед өнгөж 22-тай байсан юм аа. 22-тай байж 40-тай хүнтэй танилцсан байж шүү дээ. Тийм байна. Удалгүй би дуулцахаар тохиролцсон тэр хавийн нэгэн жижигхэн баранд уулзаж суулаа. Тэр болох өөртөө итгэлтэй, халамжтай хайрны нууцлаг нэмсэглэлтэй эмэгтэй байв. Хэсэг ууц суусныхан дараа тэр надаас манад очихыг хүсэж байна уу гэж суухад би зөвшөөрч түүнийг гэрлүү явлаа. 18 насны зөрүүтэй тий. 40 гаруй гэж шүү гэхдээ. 18 гаруй бараг 20 насных юм шүү. Харин тийм байна. Би тэдний үүдний хаалгаар ормогц тэр өвдөглөн суугаад миний бүсийг тайлж эхлэв. Шууд уу. Тийм байна. Би ард байгаа хаалгыг хаахаар буцаж гүйсэн боловч тэр хүчтэй хавлуугаар битгий гэж хэлв. Тэр миний өмнөдийг шагаанд хүртэл унгаж дотуур хувцсны цаанаас нууцхан эртнийг минь гаргаж эрен аман таашаал өгч эхэллээ. Шууд л хэдэн минутын турш аман таашаал өгсөний дараа тэр сая л нэг хаалгаа түлхэн хаагаад намайг үүдэн руугаа дагуулan явж намайг хойш түлхэн унгаж хөвтүүлв. Чи бүр ирхшээлэр нь явчлаа шүү. Тэглээ шүү. Шууд л миний дээр гарч дотны хацаанд орж эхэллээ. Тэр тачаалаараа хүслээрээ миний дээр хөдөлж байгаад удалгүй бух ном хатж байгаа кобой охин мэд хитэнтэй өсөж байгаад миний дээрээс тэрийг унлаа. Хүй галзуу гал. Бид түүний унтлагын өрөөнд шилжиж дахин нэг удаа дотны хацаа эхэллээ. Энэ удаа харин би илүү хяналттай тогтоож эр хүн гэдгээ мэдрүүлж байлаа. Энэ угаасаа миний амьдрдаг хотоос хол болохоор энэ бүсгүүдэд дахин таарахгүй тул хүсснээрээ байлаа. Дуран шингэнэ хүртэл өмнө мөрөөдөж байсан шиг нүүрэн дээр насгаж үзэх нь над үнэхээр солиотой сайхан байлаа. Гэвч маргааш өглөө хормын ёслолд оролцох мөчид миний зүрх зогсох шиг болов. Хормын хүндэт зочдын дунд сүйд бүсгүй авга ихчээр танилцуулагдаж буй хүн өнгөрсөн шөнийн тэр эмэгтэй байлаа. Тэр над руу нэмсэглэж хас тулгархад бүх зүйл гэмт дэндүү инээдтэй дэндүү эвгүй санагдав. Бид хоёрын нууц тэр өдөр хормын хөгжмийн аялгаунд чимээг бүхэн оршиж байсан юм аа. Йоо. Амар. Харин тийм бүр. Энэ яасан. Гинти юм болчихвоо. Сүйд бүсгийн аав гэж. Энэ түүхийг уншаад шууд надад хамгийн нөгөө тод санаанд үлдсэн юм нөгөө нүрэн дээр нь дурын шингэнэ асгасан гэж байгаа биз. Дахиж таарахгүй юм чинь гэж бодоод. Тэгсэн чинь маргааш нь 20 минут дээр таарсан. Маргааш нэстэ. Гэтэ харсан чинь дахиад хүссэн бах өө. Тэр эмэгтэй ч гэсэн дахиж таарахгүй юм чинь гэж бодоод угаасаа ярилцаал илгүй өөр хотынх гэдэг. Тэгсэн л энэ л та. Дахиж таарлахгүй юм чинь гэж зүгээр дураар нь ажиллуулад байсан чинь одоо аавыг чинь гэхээр одоо нөгөө хамаатныхаа охиных нь нөхрийнх нь найз нь уулз таарч байгаа юм байна шүү дээ. Гэхдээ энэ хоёр чинь нэг дахиж таарахгүй гэсэн болохоор айгу чөлөөтэй юу яасан юм шүү. Тийм байна. Татны харьцаанд ороод тэр бас нөгөө юу нэгж дуран шингэнэ хүртэл өмнө мөрөөдөж байсан шигэгээд мөрөөдөж исэн юм хийж амжуулсан байх нь шүү дээ. За. Энэ дэр нөө комментууд байсан уу? Бага. За комментууд нь алнаа айгу. Өө бурхан минь дараагийн өдөр
өдөр нь хурим дээр очиод тэрийг гэр бүлийн зураг авахулж байхад нь харна гэж боддоо. Тэр эвгүй байдлыг би л авдаахгүй. Гэтэ үнэн кул байна шүү. 50 байж чадсан чинь бахархалтай байна. Маргааш нь хам зураг авахулнаа. Үгүй гэр бүлийнхэн зургийг. Гэр бүлийнхэн зургийг. Тийм гэр бүлийнхний цуг харна гэсэн үг шүү дээ. Ямар эвгүй. Би нөхөртөг за комментос орж ирсэн байна. За. Би нөхөртөөгөө 23-т танилцсан. Нөхөр маань 40-тэй байсан. Энд бас хамаагүй штэ. 2 хүүхэдтэй залуу ээж байлаа. Сайхан байна шүү. Бас сарагч чинь насны зураг бас олон байдаг юм шүү. Тийм байна тий. Нэрээ ойролцоо юм биш шүү. Манай анхаа орж ирээ самарч байгаа бол той байна бас. Бие тасалж ийн л гэнэ. Бие тасалж байгаа юм уу? Өөр юм ийгээ авчих гээд. Юунд? Маркус шиг үү? Харин тий. Энийг уншаад яг Netflix дараагийн коммент шүү. За. Энийг уншаад яг Netflix-ийн хянт төсөвтэй романтик комеди кино шиг санагдлаа. Эхний хэсэг нь томчуудын ангилалтай төгсгөл нь инээдмээ. Гайхалтай шинэ байж тээ ахаа. Ахаа гэнэ одоо 22 дэх нөхрөөс дүү юм байна. Тийм багтаа. Отоолаа хөрөн болгон дээр очихдоо 2 удаа эргэн тойрноо хардаг болсон байна. Тийм байна. Энэ магадгүй нэг 18 стил байгаа явах. Өдөөд энэ нэг аккаунтынхаа нэр мөрөн сүртэй юм шүү. Traveling for beer шиг. За дараагийн коммент нь сэтгэл нь 40 гаруй насны эмэгтэй хүний хувьд энэ түүхийг уншаад хагас нь ичмээр хагас нь бахархмаар байна. Тэр аав эгч чинь тэр шүн амьдралынхаа оргил мөчийг мэдэрсэн байна л да. Лол гинэ. Гэхдээ өглөө нь хүргэний найзыг ширээний ард харна гэдэг бол ёстой гэснээр нөгөө ярцааж байгаа юм уу чи арга гэснэ юм уу чи тавьсан байна. Йоо мань тийм биш. Энэ яг нөхтэй яг эмэгтэй хүний яг 40 гаруй насны эмэгтэй хүнийхээ байдлаас утсан байна шүү дээ. Нэр энэ залууд ч бас эвгүй байсныг бодоод. Дараагийнх нь бас тийм байна. За. Тэр хаалга битгий хаа гэсэн үгийг уншаад зүрхний зохилт маань нэмэгдчихлээ. Гэхдээ төгсгөлийн дээр твист аав игч гэдгийг мэдэх мөч. Ууж байсан копига цацчлаа гэнэ. Чи яг вэ залуу хүн тэр бүсгүй сүйт бүсгүй аваг игчэд л эвгүй байсан бах та. Шүн нүүрэн дээр нь дурын шингэнээ асгаж байсан залуухан хүү хүргэний найз байдаг. Энэ нэр яг нэг кино шиг санагдаад байх юм тий. Ёо хоёрын энэ рүүгээ хараад шок хүрсэн бах та. Нөгөө нэг Grey's Anatomy, Grey эмч найзууд кино гэдэг штэ. Тэрэн дээр чи анхны анги дээр нэгдэг үстэй нөгөө Grey чин баарнд ороод ажилд орчод маргааш өглөөний шинэ ажилд орох хэрэгтэй байсан шүү дээ. Тэгээ баарнд танилцсан залуутайгаа шөнө хамт хончоод ажил дээр очисон чинь өөрийнх нь нөгөө ахлах юм чинь нэдэг үстэй. Амьд гэдэг юм. Тэгдэг байхгүй. Тэр хоёр чинь тэгээ бүр ингээд харсан чинь өөрийнх нь дагалд өөрөөсөө бол нөгөө резидентээр орж байгаа. Дагалдангаар орж байгаа байлоо. Тэгээ дараа нь 1-2 жил ажиллаад резидент болдог ч байлоо. Тэгсэн чинь орсон чинь зүрхний тархины мэс засалж ижээд шүү дээ. Хамт хоосон залуу нь. Тэгээд тэрэндээ дагалдаад эхэлт юм да хөрхий. Шинэ хотод ирсэн гээд анх цаарцсан дорч юм заваа юм уншаад байгаа л. Юу хуцаад явж унтаач гэсэн чинь анх цаа. Ийм юм сонсчод яаж унтдаг юм усанд орчоо бие тослох бас. Бие тослол гэдэг. Бие тослол гэдэг чинь нэхэр өөр өгүүлэмжтэй байна ш. Эдгээрчтэй эднэрийн нөө комент бичиж байгаа хэлбэр энэ төр ингээ шал ондоо байгаа даа. Харин тийм бид нар бол ямар заваа юм солиод ингээ. Гэтэ ер нь маацл комент хийчих байх л да яг ийм юм дотор бол тий. Харин тийм. Гэтэ эднэр болохоор бүр айгүй нээлттэй хүлээж авах юм тий. Энэ тэр дөрөвний эхний 2 бүсгүйтэй байсан штэ. Тий. Эхний жил яг энэ өмнө тий. Тий. Тэрний доор бол энэ Маркус энтрийн тухай бол халуухан комментод орж ирэх шинжтэй шүү. Тийм байна. Тэр бол цодод комментод орж ирэх уу. Би хүртэл ороод коммент хийчих юм. Би ороод коммент хийсэн байсан чинь тэрийн дараагийн нэвтрүүлгээр ийм коммент ирсэн байна гэж уншаад. Залуучууд бол Маркуст их хатаархаар баг. Тэр ер нь өнөөдрийн халуухан түүх байлаа шүү. Өнөөдөр ер нь бол хамгийн халуухны нэр 2 бүсгүйтэй нэ тий. Тийм байна.
За 2 бүсгүй нэг залуу гэх юм уу Тэр те. Хэлоны хувцастай ч бас хөөрхөн мэс шүү Тэг дээ. эхлээд Сахиус тэнгэрийн хувцастай гэж бодохоор эхлээд Хэлоуны хувцастай тэр бол хараг угаасаа анханасаа хосууд байсан. Дараагийнх нь бас нэг рүүммейтүүд байсан шүү дээ. тийм. Тэр рүүммейтүүд бол яах вэ? Яг тэл байдаг л. Монголч байгаа. Тэгээд тэр чинь айгу богинохон болсон мэт дээ. Тэ дараагийнх нь халуухан аялал ярьсан. Тэр 50 настай халуухан аялал ялангуяа надад бол хамгийн гоё таалагдсан. Латин Америк бүсгүй бол гэхээр угаасаа цаанасаа л нэг тийм харагддаг шүү дээ, тэ. Адреналима гэж гоё бүсгчүүд дандаа санаа. Гоё хүмүүсттэй шүү дээ. Тэгээд тэр латин залуучууд за тэгээд нөгөө Испани, Итали залуучуудыг амар халуухан гэддэг шүү дээ. Тийм баг. Залуучуудын хувьд бол баг юу баха. Европын тэ Итали, Франц залуучууд. Хүүхнүүдийн хувьд бол онгуудаа яг Латин Америк хүүхнүүд бол яхахгүй нэг тийм онцгой өөр өгдөг л та. Нөгөө биеийн хөгжлөмж гэсэн шал өөр. Харин тий үүдлийн шал ондоо тий. Тийм. Цаанаасаа тэр өвцөг хөхмөх биеийн галбир энэ төр бол бас халуухан шүү дээ. Одоо бидний сайн мэддэхэр чинь галтар царайтай бүсгүүчүүд байна. Адреналима байна. Санта юу гэсэн. Адреналима байна. Юу чин зя нөгөө залуучуудаас нь болохоор ч бас гоё залуучууд байдаг өстэй. Хоёр скринтэй уншилтаа Эрикэга харъя л даа. Иччих юм уу? За өнөөдрийн түүхүүдийн хувьд бол сонголт ийм байлаа. За тийм байх сонирхолтой түүхүүд байлаа. Халуухан хоёр бүсгүйтэй гоё түүх орж ирлээ. Тэр бол халуухан түүх байлаа. Сүүлийн түүх бол халуухан ч гэсэн бас хөвчлөлтэй түүх байлаа. Харин тэр төгсгөл нь бол үнэхээр хөвчлөлтэй байлаа тий. Надад бас 50 настай хүний бас түүхэд бас гоё байлаа. Одоо тэгэхэд эрт лооны нэг өдөр бас тэгэл янз янзын түүхүүд явна. Одоо харин 3 өдөр болгонгуудаа Монгол хүмүүсийн бичсэн захиа явахаар арай жоох амьдралтай орхон сонсогдох болов. Энэ бол гэхдээ ялтч гэнэ гадаад нь мэддэгдээд байгаа нь тий. Өөрсдийнх нь хийж байгаа харилцаж байгаа харилцааны бичгийн юм маягийн ч гэсэн. Тий. Энэ угаасаа жоохон миний санаанд буухааргүй юм байна. Манайхан тэгээд бас өөрсдийнхөө түүхийг бичээд явуулчих болно шүү дээ тий. 3 өдөр гоё түүх захиа маха авна штэ нөгөө. Ариун бэлгэд MJ-л радио цэг юм нөлөө тэр хаягаараа цэгком тэгээд захиа бичээд, мэйлээ бичээд нэрээ нуугаад нэрийг нь нууцлаад уншаад өгөндөө. Тий. За ингээд Улаанбаатарт 22 цаг 52 минут болсноор томчуудын явдал нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлж байна. Сонсогч та бүхэн маргааш өглөө 7 цагаас дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээрээ MJ радиогоос сонсоорой. Баярлалаа. Бүгдээрээ сайхан амраарай. Дэлхийн монголчуудын MJ радио 88.3. За сайхан марцгаарай. За баярлалаа очроо. За баярлалаа.